За бүгдээрэнд нь шинэ оны мэнд хүргье. За манай PMSM барилгын төслийн менежментийн програм дээр за BIM одоо файл буюу IFC өргөтгөлтэй зургийн файлыг нээж үздэг болсон. Тэгээд зургийн компанитай харилцах захиалагч гүйцэтгэгч нар хоорондоо заавал 2D PDF зураг биш шууд IFC файл дээр дата мэдээлэлээ солилцох одоо зургийнхаа комментиг өгөх боломжтой болж байна. За тэгээ манай найз Blue Arch компани захирал бөгөөд архитектор баасан дурч найз маань за өөрийнхөө хийж байгаа IFC өргөтгөлтэй одоо Revit дээр хийж байгаа зургаа явуулсан. За тэгээ энэ зургийг бид нар тестэлж үзүүлье. За ерөнхийдөө бол датанууд нь бол ингэж харагдаж байна. За хан байна, дам нуруу хуучилт. За бүгдийг хайт хийлээ. За доод одоо суурийн элементүүд харагдаж байна. За холбоосууд гарч ирж байна. За энэ бас төмөр холбоосууд элементүүд хаалганууд байна. За бүх хаалгыг бол ингээ ялгаад харж бас болж байна. За ингээ тоо хэмжээнүүд нь бас давхар гараад ирнэ. За цонхнууд бас ингээд ялгарч харагдаж байна. Баг нь байна. Шат байна. За гадна хан байна. За ханыг нь оруулаад ирээ. Хуучилт байна. За ер нь бол ингээд BIM дээр одоо хийж байгаа зургуудаа бид нар нээж хараад модулуудаа хооронд нь холбоод харах ингээд боломжтой болж байна. За энийгээ бид нар левелүүдээр нь ялгаж усахаарэ. За одоо хасах нэг төвшин буюу суурийн элементүүд маань харагдаж байна. За энэ барилга маань шугам суурьтай. Барилгын маань одоо суур харагдаж байна. За одоо 0 төвшин шалны төвшин шал маань харагдаж байна. За энэ бол одоо ерөөдөө нэг давхар л гэж үзэх юм байна. За дээшээ нэг давхар. За дараагийн давхар. Дээвэр. За энэ одоо чердак буй дээврийн хэсэг байна. За ингээд төвшнгөөр нь ингээд ялгаад бас ингээд харж бас болж байна. За объектуудаа бас солгож харж болох нэ. Объектуудаар нь суурийн элемент 0 төвшин 1 давхар 2 давхар 3 давхар 4 давхар гэхэд за модулууд за ер нь бол одоо ингээд манай дээр бол ингээд BIM өргөтгөлтэй IFC өргөтгөлтэй BIM файл модулийг оруулаад ирлээ. Ингэснээр одоо зургийн компанитайгаа одоо харилцах та заавал нэг 2D PDF AutoCAD зураг явуулах шаардлагагүй. BIM модуль зураг явуулаад энэ дээрээ бид нар хоорондоо зураг дээрээ таллаас нь хараад ярилцах боломжтой. Зургийн тодруулга асуух, тухайн мэдээллүүдээ солилцох. За гүйцэтгэж байгаа одоо талбай инженерүүд манаас одоо мэдээлэлээ солилцох юм боломжтой болж байна. BIM-ийг бол одоо Монголд хөгжүүлж нэвтрүүлэх одоо зайлшгүй шаардлага бол байгаа. За энэ дээр бол манай компани бол тодорхой хэмжээнд хөрөнгө зараад энэ хөгжүүлэлтийг бол ингээд оруулаад ирж байна. Одоо тэгээд зургийн компаниуд, бусад одоо гүйцэтгэгч, захиалагч байгууллагууд одоо AutoCAD-аас сольж одоо BIM руу нэвтэрч, Revit одоо өөр бусад ямар програм байдیں۔ Тэд рүү нэвтрээд BIM дээр бүгдээрээ зураг оруулдаг, энэ дээр ажилладаг болдог шаардлагатай байна. За ингэснээр бол одоо барилгын ажлын тоо хэмжээ буруу бодох, одоо зураг төслийн одоо давхцлууд алга болно. За ингэснээр бол одоо угсралтын явцад за захиалагчийн хөрөнгийн хэмнэх зургийн алдаанаас болж нэмэлт зардал гарахаас бол одоо үнэхээр одоо сэрэмжилж одоо
төслийн үр ашиг бүтээмжийг бол нэмэгдүүлж чаднаа. За ингээд Estimator болон PMIS програм дээр BIM-ийн холболтууд бол ингээд хөгжүүлэлтүүдэд хийгээд яваад байгаа шүү. За баярлалаа.